Сайн байцгаана хүмүүс ээ. Намайг Үслэн гэдэг та нар мэдэх ба. Өнөөдрийн сэдэв бол та нартай танилцаа та нар хэрхэн юу идэж уух болон өглөөний цайндаа юу идэж болохгүй, юу идэж болохын сэдвийг тайлбарлаж өгөх гэж байгаа. Та нар хэрвээ энэ өлийн хэлхэн дээрээ шүдэ угааснаа дараа шууд өндөг шарж идвэл болохгүй шүү. Тэр нь бол цуснд нь муу байгаа. Харин орой хоолоо идснийхаа дараа шууд унтаж болохгүй, шууд усан дорж болохгүй. Харин шууд унтахаар болохоор цус харвна. Харин шууд усан дорхоор болохоор хүний бөөрэнд нөлөөлөлт дээр маш аюултай байгаа. Тийм болохоор та нар өндөг шарж идэхгүй, хоол идснийхаа дараа усан дорохгүй, тэгээд бас унтахгүй байвал та нарын биед чинь сөрөг нөлөө байхгүй шүү гэдгийг та нарт тайлбарлаж өгөх гэж байгаа. Нэрнтэй. Гэхдээ та нарын идтгүү, тэгдгүү, хэргэлдгүү хүмүүсүүд байвал маш сайн байна. Гэхдээ хаяа бас хүмүүсүүдтэй бас ярьж хөөрж байвал сайн шүү. Тэгвэл инээвэл залууж нь. За би нэг жоохон бахта нэг яа асуу гэсэн юм аа. Тэр шүлгээ уншаад үгүй. Яарул даарна, ядрал завна, яа усэг намайг ямаг цанд яваарэ гэдэг шүлэг байгаа. Гэтэ гол шүлэг нь болохоор яарул даарна, ядрал завна. За яарж болохгүй, ядарч болохгүй. Яархаар маш болохгүй. Ялангуяа уралдаад алхаал явбал маш сайн. Маш сайн ч гэсэн юм байхгүй л дээ. Гэтэл ер нь л тэр уралдаж муралдаад хэрэггүй. Тамирч болохыг хүсдэг хүмүүс бол тэр уралдаж муралдах хэрэгтэй л дээ. Гэтэл тамирч болохыг хүсдэггүй хүмүүс бол тэгээд хэрэггүй. Маш их ядардаг шүү. Та нарын гэр бүлтэй дараа дахин танилцсанаа. Лайк тавиарай.